Хөвсгөл нуур Монгол орны цэвэр усны нөөцийн 70%-ийг, дэлхийн цэвэр усны нөөцийн 1%-ийг бүрдүүлдэг байна. Хөвсгөл нуурын байгалийн зохицолборт газарт нэг жилд 60 мянган жуулчин зочилдог бол ханх хатгал орчимд тус бүр нь 3 мянган хүн аж төрж байна. Хангай газрын хамгал үзэсгэлэнг үзэж хөгс хувьд Хөвсгөл далай ээжийг зорж байгаа хүн бүрт хандаж уриалъя. Эргэн та Хөвсгөл далайд аялахдаа тусгай хамгаалалттай газар нутгийн тухай хууль дүрмийг чанд мөрдөж зөвшөөрөгдсөн отоглох цэг жуулчны баазад байрлах хог хаягдлаа ангилан ялгаж зориултын ууц саванд цуглуулан зөвшөөрөгдсөн цэгт хаяж хэвших. Нуурын усанд машин эд зүйлсээ угаахгүй байх, машиныхаа цонхоор ус ундааны шил сав хог хаяхгүй байж ийм үйлдэл гаргасан бусад жуулчдад шаардлага тавих. Хөвсгөл нутгийн онцлог зан заншил уламжлалт зан үйлд хүндэтгэлтэй хандах, ил задгай бие засаж байгаль орчныг бохирдуулахгүй байх. Үдшийн 23 цагаас өглөөний тэг 7 цаг хүртэл хөгжим хэрэгсэл, машины дуут дохио хэрэглэхгүй байж бусдын амар амгалан байдлыг хангах. Нутгийн иргэдийн амжиргааг дэмжиж, орон нутгийн эдийн засагт хувь нэмрээ оруулахыг эргэн танд уриалж байна. Ирсэн зочид буцахад эх дэлхий унаган хിവэрэ үлдвэл эргэж ирэхэд тань далай ээжий баяртайгаар угтах болно. Ёс зүйтэй аялцгаая. Хөвсгөл нуурын байгалийн зохицолборт газрын орчны бүсийн иргэдийн амжиргааг дэмжих, тогтвортой аялал жуулчлалыг дэмжих төсөл.